Хурдтай, хурдтай, тэсрэлттэй. Хоёр талдаа хоёр барьцаа сүйрдэг. Манай хүн тэрийг мэдэлгүй яах вэ? Нэг ялсан юм чинь хоёр ялж болно л доо. За, зөрөөд барьцааг халуулсан. Баруун гар энгэр чанар байдаг. Ажиллагаа маш өндөртэй. Ер нь баргийн юмд ухраад байхгүй штэ. Ерөөсөө л урагшаад явдаг аварга. Хожиж байсан ч хожигдож байсан ч урагшаа явна. Ийм гайхалтай чанартай аварга даа. Том аваргуудад л одоо байдаг чанар шүү дээ. Урагшаа явна гэдэг бол цуцалт маш их багатай. Бүхий хэлгээр бол одоо хялалт гэж ярьдаг. Хялалт маш багатай, ажиллах чадвар өндөртэй, мэдрэмж мундаг сайтай манай аварга. Гурав дахь олимпод орлоо. За, түрүүлж энгэр атгаад баруун гар энгэр атгаад зайгаа мэдэрчээд энэ Нарантөрс. За, шахаж байгаад баруун гар зөрөөд энгэр атгасан шүү аварга. Сууж өрөөнд байна. Тэрнээс гадна энэ тохоо ирдэ шүү. За, хэвтээд ноднин Арслан дэлхийн аваргаар даралт авсан шүү дээ. Хэвтээгөө өндийж байгаа. Аа, одоо их шилний барьцаа авч байна тэр. Ингэж дардیں۔ За, энэ даралт шүү дээ. Одоо өшөөж байгаа татчмаар байна. Эргээ чээж эргүүлсэн Нарантөрс. Ноднин ийм даралтанд ороод алдсан учраас юу нэг давуу тал нь. Хоёр бүхийн орны одоо дэлхийн зэрэглэлийн хоёр бүхийн барилдаан болж байна. За, ингэрээ атгасан. Суугаад үрсэн өргөн үлсүр маш сайн итэг авсан. За, Кубын бүхийг ер нь торгуулж торгохоор болж байна доо. Нэг харахаар болсон. Дахиад хүрээнд байгаа. Яг тэр дутуу догчиж тэр нааша эргүү даваад ирэгч. За, и суугаа өөр орж ирсэн. За, гар татсан, гар руу шилжсэн, гар татсан. За, хоёр булан дээр маш хурдтай босоод, арим дээр хоёр булан дээр босоод хамгааллаа. За, манай аваргач бас гар руу шилжиж байна. Аварга хүний бас За, ингэрээ атгасан. Үүрсэн, үүрээд дахиад автаад үүрсэн. Шилжсэн, шидэн дээр нь эргэсэн. Манай яаж байгаа зарим төрс тэнгууд дагаж эргээд бас нэг аварга тулалдаад тогтлоо. Барилдаан болж байна. За, саяныхыг удаашруулж харуулдаг болж. Тэр богино зайд ямар гоё мэдэр бай сая. Өөр хүн байсан бол бараг явж дууслаа штэ. Ийм шидэнд бол хоёр гар ингэ шилж, хутгаараа шилжсэн. За, хутгаад хутгасан хутгаан дээр нь Арментирос шидсэн. Арментирос юука заах юм? Дээр нь туссан штэ. Саяны Арментиросын шидэн дээр манай хүн дээр нь туссан штэ. Одоо удааш за барьцны босож босоод ирсэн. За, удаашруулалт харж байгаа. Удаашруулалт нь Осака Акинобын шүүгчийн одоо баруун талдаа. За, урагшаа шахаад явсан. Ханцуу дарсан. За, зочоосон. Одоо хамгаалтын барилдаан уу часаар илүү учраас Арментирос за илэрхийлж чираад хамгаалаад эхэллээ дээ Арментирос одоо. Тохсон тохоод иргэсэн дутууцсан. Үүрээ байгаа хөл тавиад өмсдөг дөө аварга. Итэ байгаа. За, барьцаа албасан суугаад үүрсэн гарч ин да. Ханцуу дараад атгасан Арментирос. За, хагалаач гэлсэн урагшаа татсан. Шаргуул торгохоор л одоо Арментиросыг нэлээд хамгаалаад байна да. За, яваад очсон. Зайлаад гарсан Арментирос. Тэр тэр тэр. За, нэг өмсөө байвал яад юм бол доо. Үүрээнд бол аваргын учраас одоо ойртолцсон байна л да. За, ингэрээ атгасан. Баруун гар дотуур нь ингэр атгчихсан Арментирос зүүн гар гадуур нь ингэр атгасан аварга. За, үрсүүрээд яв. Яа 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 явж дууслаа да. За. За, түрүүний тэр Юко байгаа гэдгийг одоо ерөнхий чанар барилдааны агуулгад бол манай хүн илүү байлаа шүү дээ. Уулна. Манай аварга. Тэр үед одоо удаашруулж хармаар байна. За, Арментирос баярлаад буулаа да. За, бэлтгэл сайн байна. Яагаад ч вэ амьсгаа яагаад ч вэ манай аварга. Ерөөсөө тийм цуцсан юм байхгүй, цуцсан шинж байхгүй. Ер нь бэлтгэл сайн бай. Тэр хутгасан. Одоо чи сараа. Хутгасан. Хутгасан, хутгаад. За, одоо энэ үзлээс харъя. Одоо хараарай. Аваа шидсэн. Манай хүн хутгасан. Хутгаа дээр нь туссан. Дээр нь тусаад цаашаа бүтээр. Энэ дээр юу арбитер. За, одоо энэ үзлээс харъя. Байх хэрэгтэй байсан. Түрүүн Жо Абигээл Ламдаг хоёр дээр бас хоёуланд үнэлгээ байхгүйгээр барилдаа нэг үргэлжлүүлсэн шүү дээ. Ийм ялгаатай шүүмжүүд яваад байна. Би бол үнэхээр одоо за өөрийн тайлбарлагчийн нүдээр хараад байгаа юм уу эсвэл юу гэх байна уугүй юу? Ийм л байлаа. За, ингээд аваргадаа 3 голын Монгол түмнээ баясгасан аваргадаа агуу аваргадаа одоо баярлалаа. Монгол түмний эв нэгдлийн бэлэг тэмдэг.